Оройн төрх хэмцэгчтэй амны эвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид эдийн засгийн шинжлэх ухааны доктор оюуныг ураад байна. Студиэд ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Оройн минь. Оройн минь. Тэгэхээр одоо Монгол улсын 2024 оны төсвийг улсын хурлд хэлцэж эхлэх гэж байна. Тэгэхээр энэ төсвийн хилцүүлэг дөнгөж эхлэнгүүт улсын хурлын даргын зүгээс одоо нөөтийн 2% буцаалтыг 5% болгож нэмэгдүүлээ гэдэг саналыг гаргаад тэр нь одоо олон нийтийн одонд санал асуулга яваад яг өнөөдрийн байдлаар гэхэд 100 мянган хүн давчлаа л да. Тэгэхээр 100 мянган хүний дэмжлэг авсан альва санал ерөнхийдөө хуулийн өөрчлөлт болж одоо бүрдэх ийм боломж гардаг. Тийм учраас энэ асуудал дээр бас олонний анхаарлыг татж байгаа учраас энэ дээр та эдийн засгийн хүний хувьд ер нь ямар байр суурьтай? За тэгээ. Тэгэхээр нэмэгдсэн өртгийн албан татварыг ярихын тулд эхлээд нэмэгдсэн өртөг гэдгийг бас ойлгох хэрэгтэй бид нар. Энэ жоохон хольж шалаад ингээд давхцуулаад хүмүүс бас ойлгоод байна л да. Тэгэхээр нэмэгдсэн өртөг гэдэг бол ерөөсөө үйлдвэрлэлийн процессын явцад урд нь байгаагүй. Тэгээ шинээр гарч ирж байгаа тэр өртгийн хэмжээг хэлж байгаа. За жишээлх юм бол за бодоо авъя те. За үр тариагаа хураалаа. Тэнд нэг өртөг гарна штэ. За тэгээд хураах өртөг, тээвэрлэх өртөг. Тэгээд за тэгээд босруулах өртөг. Өө тий. Тэгээд лампун дээр очиад ицсэн ингээд. Тэр хүртэл ингээл одоо тэр нэмэгдсэн өртөг байхгүй бол шинээр тэгж ажил хийгдэж өртөг бүтээгдэхгүй бол эцсийн хэрэглэгчдэд энэ бүтээгдэхүүн очих боломж байхгүй болчихж байгаа. Мөнгө хаана яваад байгаа юм? Хаана одоо жишээлх юм бол одоо бүртгэлэл хийх гэдэг чинь Монгол улсын эдийн засагт мөнгө хаана яваад байна? Хаана ямар үйлдвэрлэл яваад байгаа юм бэ гэдгийг бүртгэх бүртгэл яг энтэй энэ нэмэгдсэн өртгийн онцлогтой холбоотойгоор бүртгэж болох гэдэг. Одоо анх одоо энэ чинь миний санаж байгаагийн Франц улсад байхаа анх үүсэхдээ Европын орнуудад тархтаа ер нь одоо далд эдийн засгийг одоо ил болгох нэг арга механизм болж үүсэж ийсэн. А манай Монголд ч гэсэн нэвтрэхтэй яг ийм байдлаар нэвтэрсэн гэж ойлгоод байгаа. Гэтэл одоо энэ чинь заавал байх ёстой татвар гэдэг байдлаар ингээд яриад байгааг л бас хүмүүс маргаад байна л да. Нэмэгдсэн өртгийн албан татвар бол ер нь байна. За байх ёстой. А буцаан ойлголт урамшуулал байх уу байхгүй юу гэдэг дээр л зарим оронд гэж ярина. За. Тийм. Тэгэхээр бүх оронд бол энэ эдийн засгийг бүртгэлжүүлэхин тулд нэмэгдсэн өртгийн албан татварыг бол яг авна. За. Яг тэрнээс чинь бид нэр яг хэдийг хэрэглээд байгаа, юу хэдийг борлуулад байгаа, хаана юу үйлдвэрлэгдэж байгаа гэдгийг бүртгэж авч чадна. Өөр арга бол байхгүй. А тэгээд бид нөгөө далд эдийн засагт орон ухраас далд эдийн засгаа илрүүлэхин тулд одоо урамшуулад төлсөн нэмэгдсэн өртгийн албан татвараас нь буцааж 2% нь олгоод байна л да. Тэгэхээр одоо 5% та болгочихоор 2% одоо тоодгүй ч юм уу те. За яах вэ гэж байгаа юм чамлаа авахгүй нэг за гэсэн хүмүүс одоо 5% буцааж авна гэхээр бодлололт хийх болгондоо нөөтийнхөө баримтыг авъя гэж хэлнэ. Ааха. Авъя гэж хэлж байгаа чинь цаанаа бүртгэлд ороод орсон тохиолдолд л тэр нөөтийн баримтыг авч чадна шүү дээ. Хүнсний захч бай, одоо эвтлгүүрч бай, ер нь ингээ хараад тахад ер нь нөөттэй нөөтгүй гэсэн хоёр үн яригадаад байдаг тийм үү? Та одоо нөөт авахгүй бол 10%-аараа одоо хямдруулаад бараг авч болно. Нөөт авах гэвэл 10% нэмэгдэл орно гэдэг юм хоёр янзын үн яваад байдаг. Тэгэхээр эн чинь нэг нь нөөт төлдөг, нөгөөх нь огт төлдөггүй тэгш бос байдал үүсэж байна гэж хараад байна. Тийм, ерөөсөө далд эдийн засаг байна гэдэг чинь альва буруу үйлдэлийн л одоо орчин бүрдээд байна гэсэн үг шүү дээ. Нөөтийг ингээд бүх борлуулалтын дээр бүртгэчих юм бол одоо Монгол улсын эдийн засгийн дөр зургийг бүхэлд нь харах боломжтой болчиход байгаа юм. Тэгээ одоо тоогоор болвол төсвийн орлогын 20% зарим нь 27-8% бол бүрдүүлж байна. Нөт бас их өндөр хувьтай байгаад байгаа. Тэгээд одоо төсвийн орлогоо нэмэгдэл 5% болгочих юм бол төсвийн орлого бол нэмэгдэнэ. Буцаалтын 5% болгочих. Буцаалтын 5% болгочих. Тэгээд бидний тооцоололоор бол за нийтдээ одоо далд байгаа эдийн засгийн 50% нь илрүүлчих юм бол тийм ээ. 960 тэрбум төгрөг. А за бүр одоо ингээд одоо бүр мөрөөдөл та 100% далд эдийн засгаа бүртгэчихье гэх юм бол одоо нэг их найд баг 2 их найд 1 их найд 920 тэрбум төгрөг төсөвт нэмэгдэж орохоор байна лээ. Оо за. Тий. Таны над
1.9 ихний төргийн орлого нэмэгдэх гэдэг энэ одоо тооцоо чинь энэ тооцоо чинь одоо энэ нөөтийн буцаа олголтын 2%, 5% болвол ингэж нэмэгдэх боломж байна гэдгийг та бүхэн судлаад гаргаад ирсэн юм биш үү? Тэгэхээр зэрэг юу 5% төргийн буцаа олголтыг тий. Тэгэхээр зэрэг шууд бөгөөд дам замаар төсвийн орлого нэмэгдэнэ гэж одоо үзэж байгаа юм. Тэгээ одоогийн ингээ байгаа байдлыг байгаа тооноос харахад 2% буцааж авч байгаа үед 1% нь бол 200 тэрбум төгрөг, 2 нь 400 тэрбум төгрөг болоод 5-ыг авъя гэхээр зэрэг 500 тэрбум болоод тэгээд тэрэн дээрээ манайх нөгөө мөнгөний үржүүлэгч гэж одоо юу байдаг? Нэг мөнгө хэдэн удаа жилд эргэж ийна, банкар ороод гарч ийна гэдэг нь 514 хавцаа байгаа. За ойролцоогоор 5 гэд бодчих тий. Тэгэхээр нэг мөнгө бол 5 дахин эдийн засагт эргэж байгаа гэсэн үг. За тэрүүнээс нь хараад нөгөө 960 тэрбум гэж хэлсэн 50% л авах тааштай. Илрүүлэхэд. Тэгээ бүр сайн ингээд эргэж их сайхан идэвхтэй оролцоод нэхээд нөгөөдөл нь өгөөд ингээд нэг бүгд нөт төлөгч болоод нөт төлөгч болоод ингээд ирэхэд бол нэг их найд 920 тэрбум төгрөг төсөвт орохоор тооцоолвол хамгийн энгийн аргаар ерөөсөө надад олдох тоон дээр бодоход ийм байна. Надад олдох тоон дээр сангийн явныхан бол одоо нөөтийн 2% буцаалтыг одоо 5% болгох юм бол төсөвт маш их дарамт үүснэ. Зор хаяж одоо 500-600 тэрбум төгрөгийг одоо буцааж олох болно. Тэгэхээр энэ их үсэр одоо төсөвт байхгүй төсвийн зардал энэ хэмжээгээр нэмэгдэнэ гэж тайлбарлаад байгааг та юу гэж харж байна? 2024 оны төсвийг их хурлд хэлэлцүүлэх гэж орлоо шүү дээ. Орж шүү дээ. Одоо хэлэлцүүлж шүү дээ. Яах гэж хэлэлцүүлж байгаа вэ гэвэл хэлэлцэнэ гэдэг чинь энэ тоонд өөрчлөлт орно. Гэсэн л үг шүү дээ. Өөрчлөлт оруулахгүй бол тэрийг хэлэлцүүлж яах юм? Тэгэхээр зэрэг за 1.920 тэрбум төгрөгийн орлого нэмэгдэж орж ирэх боломжтой байна. За тэгээд тэрнээс нь одоо 5% гэхээр нэг 600 тийм баха. 300 орчим тэрбум төгрөг л гэдээ яриад байсан. Яг хуу 3-ын төрөө 600-аа 200 өшөө гарцсан гэж бодох чинь цаана нэг 400 тэрбум төгрөгийг одоо цэсвсөөс гарах болчих гээд байгаа хэрэг. Тэгэхээр боломжтой. Тэгэхээр би юу гэж ахаа тэлж нэмэгдэх үү? Одоо энэ хэмжээгээр нэмэгдэн гэдэг. Нэмэгдэн нэмэгдэхдээ тэрийгэ нөхөх орлого өөрөө энэ механизм бүрдүүлч. Тэгэхээр бид нэр зүгээр тэр 5% буцаа алгалтыг авахар зэрэг өгдөө хэрэгжүүлчихээр зэрэг гархаа яриад ээж болохгүй л дээ. За. Олохыгоо бас ярих хэрэгтэй байна. Аа. Ганцхан гарах юм байхгүй шүү дээ энэ дээр. Тэрүүгээр чинь дамжуулаад бид нэр их юм олж авах, мөнгө ч олж авах гээд байна. Аа бас нөгөө бүртгэлжүүлж авах гээд байна. Тэрснэрээ биш дээ. Ян зүрийн одоо нэг буруу зөрүү замаар явдаг мөнгийг бүртгэлжүүлэх гээд байна гэсэн одоо давуу талууд эерэг үр дагавруудыг бол заавал харгалзаж үзэх. Нэг ийм үг байдаг шүү дээ. Одоо мөнгө одоо ингээд гарахгүй харамлаад ах тусан тэр хүнд ингээ орлого нь орж ирэхгүй хаагдчихад гэдэг юм тохиол байдаг. А тодорхой хэмжээгээр зардал гарах тусам тэр хүнд одоо эргээд орлого нь нэмэгдэх юм хандлага байдаг нэг ийм одоо бичигдэг үйл гэдэг юм. Тэр шиг л тоо. Энэ чинь ерөөсөө бизнесийн зүй тогтол. Зардал гаргаж ийж орлого олно. Аа тэг зардал гарахгүй л орлого авах. Зардал гарахгүйгээр орлого авах гэсэн үг байхгүй. Байхгүй. Энэ чинь бол зүгээр зүй тогтол хууль байхгүй бизнес юм. Тий. Тэгээд биш үү 5% буцаан олголт авчихаар зэрэг хүмүүсийн гар дээр ирэх мөнгө нэмэгдэн тийм ээ. За тэгэнгүүт худалдан авалт нэмэгдэн, худалдан авалт нэмэгдэнгүүт эдийн засгийн цусны эргэлт сайжирна. Цусны эргэлт сайжирна. Аж ахуйн нэгжүүдийн борлуулалт сайжрангууд тэднэрт мөнгө орж ирээд хөрөнгө оруулалтаа хийнэ үү, үйл ажиллагаа тий өсөлт гарна гэд үр дагавруудыг яг шат гинжинд нь ингээ аваад үсэх юм бол 5% буцаан олголт бол их эрэг үр дагавартай. Аа. Нөгөө талаар бас ингээд нөт төлөгч эрэгдэл одоо 2% буцааж авдаг. А гэтэл одоо нөт төлөгч аж ахуй нэгж компаниуд тэр буцаалт нь байдгүй гэсэн ийм гомдол санал бас гараад байна л да. Энийг та юу гэж харж байна? Өө аж ахуй нэгжүүд чинь аван штэ. Хууль нь байгаа. За. Буцаа олго. Гэтэл өгдөг юм биш үү? Өг нөө. Ганцхан. За. Хэмжээнээсээ хамаарат миний зүгээр ажиглаж одоо харснаар би наривчлаж судлаагүй. Ажиглаж харснаар ер нь бол энийг ахын тулд
батлан нотлон тхийн тул шалгуулн нэгэн сайн шалгуулн тэгээ баримтаар шалгадаг байхгүй тэгээ баримтуудад байлгаж ийл та тэгээд болно штэ тэгээд буцаа олголтой 2-3 сарын дараа аавна авахтаа бол одоо авахгүй ч байж болно дараа нь өөрийнхөө төлөх ёстой мөнгөнд тэ татвараа төлнө гэж яхад тэрүүнээсээ төлж болно гэх мэтэр хуулиараа бол нээлттэй тэгээд энэ одоо механизм нь хуулиараа нээлттэй мөртлөө тэрийг хэрэгжүүлэх сонирхол эн татрын албадад байхгүй нь юу гэж харж байна яг бас тэднэрт нэг зовлон байдаг баах одоо нөөтийн баримтыг одоо хүн болгоо өгөхгүй шүү дээ аж ахуйн нэгжүүд тэгээ тэрий чинь бүрдүүлнэ гэдэг чинь бас тэднэрт айгүй төвөгтэй байж магадгүй за тийм утгаар одоо бүгдийг л бүртгүүлжүүлчмээр байна л гээл нэг ширхэг хадаас авсан ч гэл аж ахуйн нэгж авсан ч гэл нийтийн баримт нь байж ивэл одоо нөөтө буцааж авах боломж нь бүрдэн. Тэр аж ахуй нэгч одоо компаниуд нөөт төлөгч компаниудын хувьд бас 5% буцааж авах сонирхол байгаад байна шүү дээ. Тэгэхин тулд энэ татварын албатай бас ойлголцоод магадгүй ингээд буцааж аваагүй татвараа эргээд нөгөө төлөх татвартаа шингээгээд ингээд зохицуулах болдог. Хуулийн одоо зохицуулт нь байна гэсэн үг. Байдаг. Тэгэхээр энэ зохицуулт хэрэгжихгүй байна уу? Суутхан муутхан бүх юм нь бол нөхөд төрүүнээсээ төлж болдог. Аа. Тэгээ одоо тэгэхээр миний харж байгаагаар чиний асуултанд хариулахад аж ахуйн нэгж өөрөө жоохон хичээл зүтгэл гаргачиха. Боломж нь байгаа шүү. За гэж хэлэх гэж байгаа. Тэгэхээр яг уу үндсэн хуулийн өөрчлөлтөөр засгийн газрын оруулж ирсэн зарлахын тооцоог улсын хурал одоо нэг төргөш нэмэгдүүлэх эрх байхгүй гэдэг нэг юм залт ороод ирсэн учраас энэ дэр бас засгийн газар улсын хурлын хооронд бас нэг тийм үл ойлголцол үүсэж байгаа шиг байгаа. Тэгэхээр магадгүй одоо улсын хурл дээр асуудал нэг хэлцэгдээд эхэлж байгаа бол тэр зардал дээр нь өөрчлөлт оруулахар болох юм бол бас энэ хэмжээний зардлыг хэмнэх танах юм асуудал үүсэх баг. Тэгэхээр зардлын зариултыг нь дотор нь өөрчлөлөө зохицуулах боломж бас байна уу? Бага. Байх болгоё байлгыг гэвэл байлга шүү дээ тийм хэмнэх зөндөө одоо боломжууд бол байгаа. Тэгээд хэмний юу хэмнэх вэ гэвэл тэгэхээр зэрэг ахаал бүртгэл шаардна. Аа. Дахиад одоо хаана юу хитэн төврэг юу болоод байгааг битчихээж харж ийж бүртгэжээж аа за тэгвэл энийг ихний ээлжинд ингээд болох юм байна тийм гих мэтэр ингээд бүртгэлгүйгээр тэр асуудал бол шийдэгдэхгүй. А химнэж болох зардал дээр юу байж болох вэ? Таны хувьд ер нь. За би бол нэг ийм судалгааг байнга ярдیں۔ За. За манай ах чинь ингээд дипломын ажил, курсын ажил, реферат гээл бичтээ. Ихтэй сургуулиуд ч одоо зөвөр даалгавар ич авна штэ бидний багш нар ч. Тэгээ нэг тал дээр нь бичдэг стандарттай. За. За тэгээд би одоо жишээлбэл шинжилгээний доктор хамгаалалтаа 300 40-50 хуудас одоо ийм зузаан диплом бичиж байгаа байхгүй юу? Тэрүүнийг би ар өөргөө хевлээд ингээ гаргачаар 120-30 хуудас нь багтана. За нэг ийм бодол цаасан 50,000 цаас байдаг тий. Ширхэг цаас. Тэгээ ингээд ар өөргөө ингээд хевлчих юм бол бид нэр тэн дээр гарч байгаа зардлыг хоёр дахин угаасаа хэмнэнэ. За тэгээ импортер манайх цагаан цаас, бичгийн цаас хаанаас оруулж ирж гэнэ, хэд хэдэн төгрөгөөр оруулж ирж гэнэ энтэр гээд ингээд судлаад үтсэн чинь одоо бид нэр ихтэй сургуулийнхаа төгс курсын аюутнуудын бакалаврын аюутнуудын тоо, магистрийн тоо, докторуудын тоог аваад ингээд нэлээд наривчлаа судлаад үтсэн чинь бид нэр хоёр талд нь хэмнэх юм бол хоёр талд нь хэвлэх юм бол нэг их 80 төгрөг гаруй мөнгөийг хэмнэх боломжтой байлээ. Бүрүү зөвхөн одоо энэ хэвлэлтийн талаас л ингэж хийх боломжтой. Тэгэхээр чи бид нэр өөртөө цаас үйлдвэрлэдэг. За бид нэр үйлдвэрлэх нь хамаагүй. Тэрний саатал мод гэдэг нэг байгалийн баялаг байж гэн, тийм. Тэгээ бид нэр яагаад нэг талд нь хэвлэх стандарт мөрдөд байгаа юм бэ? Миний хүслэр бол ерөөсөө ингээл одоо тэр цаасыг хараа нэг цаас нь зүгээр л хоолсон. Тийм. 40 төгрөгөөр авна. Аа. Таны над тооцооч нь бол зөвхөн ихтэй сургуулиудын одоо оюутнууд багш нарын одоо хэрэгцээнд дээр үнсэж гаргаж ирсэн нэг ихтэй албан газрыг би тооцоолоогүй шүү дээ. Тэр одоо төрийн албан дээр бол бүр одоо замбраагүй их юм гарах нэ. Замбраагүй их юм гарна. Тэгэхээр бид нар бол яг сайндаа өсрөөл одоо албан газрууд чинь одоо дахин хэрэглэе те ард нь одоо юу ноорог цаас гэж ярьдаг тэрийг ахиж хэвлэе хэрэглэе гэл ингээл за гэтэл одоо ингээд гүнзгийрүүлээ судлаад үзэхээр Японд бол офис болгон дээр за машин байна аа за ингээд хэрэглсэн цаасаа тийш нь оруулаад дахин боловсруулаад дахиад шинэ цаас гаргаж ирчихнэ өө за хаяхгүй бүр шууд тэр дороо тэр өрөөндөө тэр офис дотор за байна тэр
техник нь. Тэгээ бид нар чинь ингээд хаях хаян дээр ичнөө нөрн тэр хайрын одоо модыг л бид нар ингээд зүгээр л хаяад байгаа биз дээ. Тэгээ би зөвхөн чи айгүй хөөрхөн гоё ойлголоо намайг. Би зөвхөн ихтэй сургуулийн хүрээнд зөвхөн 4-р курсын диплом. Магистр докторын дипломын дээр аваад үзэж юм ба. Тэгээд яг зарим хүмүүс бол ингээд тогтцсон стандарт байгаа. Тэрийг мөрднө гэж байгаа. Уу тэр стандартыг өөрчилж болно шүү дээ. Тийш. Яага болтго. Зардлын хэмхэнд бол тэр оо өөрчилж болохгүй стандарт гэж байна. Хууль биш л болтго тий. Тэгэхэд чин одоо Солонгос байна. Би Солонгос диплом хамгаалаад ирсэн хүүхдүүдийн дипломыг харж исэн. За. 10 үрг. Уу за за. Зүгээр л 10. Одоо улсын намын санд очоо докторуудын дипломнуудыг ингээд бид нэ зүгээр ингээд харна шүү дээ. Зүгээр л аваад харахад нэг тал нь хорс. Тэгэл дипломы чинь ганцыг бичдэггүй байхгүй. Тий. За. Хэд хэдэн хувь хевлэн шүү дээ. Хэд хэдэн хувь хевлэн. Дээрээс нь хэд хэдэн удаа. Бараг хилцүүлгэнд орох болгоно доо. Тэгнь. Тэгээ засвар орох болгоно доо. Засвар орох болгоно доо. Тий. Гэхдээ ингээд хэмнээд хэмжээ тооцоод үцхэр тэр их тооч ин гараад байгаа. Энэ асуудлыг чсэн төрийн албаныхан бас ингээд тодорхой хэмжээгээр таны нас хандлыг хэрэгжүүлэх юм бол олон их найд төрөг одоо хэмнэх боломж гарах юм байна гэж харагдаж байна. Маш их гарна. Иннээс л ийм жижиг юмнаас л эхэлнэ гэж бодож байна. Тэгэхээр одоо төсвийн хөрөнгө оруулалт бол ирэх 2024 онд ер нь урд хожид байгаагүйгээр их нэмэгдэж орж ирсэн байна гэдэг шүүмжлэлийг дагуулж байна л да. Тэгэхээр хөрөнгө оруулалтыг их нэмэгдүүлсэн нь магадгүй тэр сонгуулийн жилийн төсөв гэдэгтэй холбоотой байна уу? Юу гэж харж байна? Энэ одоо хөрөнгө оруулалт нь үнэхээр үр ашигтай байна уу? Эндээс бас хэмнэж болох зардлууд юу байна гэдэг дээр ер нь та бас анзаарсан уу? Богино хугацаанд ач ба урт хугацаанд ач хөрөнгө оруулалт хийгдчихэл айвал сайн. Сайн. А зүгээр яг оновчтой тэрийг эренбэлэн те. Эренбэлэн те. Эренбэлээд аа. Тэгээд эренбэлж агаад одоо өөрсдийнхөө хөрөнгө оруу хийх хөрөнгө оруулалтаа сонгох ёстой л да. Тэгэхээр би зүгээр ер нь та сонгуулийнч байна уу, юуныч байна, хөрөнгө оруулалт бол байх ёстой л гэж үзэж байгаа. Ашгүй дээ. Тий ашгүй дээ. Энд чинь Монгол улсыг тэлхэд бас нэг төрөө хоёлоо ярьлаач зардал гаргаж иж орлого бүтээдэг. Тий. Тийм тэр утгаараач гэсэн хөрөнгө оруулалт бол байг. Ааха. Байг. Сум болгонд ингээд яг соёлын төв, спортын одоо заал, цогцолбор барий гэж юм тий. Тий. Тий яг нэг загвараар барих бах. Барих ёстой. За. Тэгхгүй болохоор яг ижилхэн юмны үн, бүтээн байгуулалтын үн энэ тэнд айгүй бүр зүгээр чигтэйхэн хол зөрүүтэй үнээр бүтээгч гэдэг нь шүү дээ. Тий. Тэ? Тэгэхгүй тулд тэд нар бол нэгцэн нэг загвараар одоо баригдаж жишээ шиг үн гэж байна. Тий. Тий, байвал энэ бол байх ёстой зардал. Би бол энэ дээр хөрөнгө оруулалт хийгээсэй гэж бодож байгаа. Яг нь ер нь бол далд эдийн засагч нь 31.7% чөлөө тийм ээ, бараг 3.1 нь шүү дээ. Тий. Аа тэгээд үндэсний орлогын тооцоогоор үндэсний одоо тооцоолын системээр ингээд тоолоод үзэхээр биднэрт бол засгийн газрын хэрэглээ нь болохоор нэг 27 за 30 их най төгрөг иргэдийнх нь 20 гэд ингээд нөгөө тооцоолоод үзэхээр манай далд эдийн засгийн тоо гараад иртий. Тэгэхээр манай одоо засгийн газрын ерөөсөө эцсийн зорилго нь бол хүмүүсийн хэрэгцээг хангах. Тий. Өөр ямар ч зорилго байхгүй тий. За тэгээд тэгсэн чи хэрэгцээг хангаж байгаа нь өөрийнх нь хэрэглээнээс баг гараад байгаа байхгүй. Өөрө гарга 30 ахад иргэдийнх нь 20. Тэгэхээр зэрэг засгийн газар үүргээ хэр биелүүлж чадах уу? Чадахгүй байгаа байхгүй юу? Өөрийнх нь хэрэглээнээс иргэдийн хэрэглээд давж явах хэвээр. Аа тэгжээж эн чинь засгийн газар үүргээ биелүүлж чадчих юм уу чадахгүй байноу гэдэг асуулт. Өөрөөр хэлбэл засгийн газрын иргэдээсээ илүү хэрэглээлээ илүү зардал гаргаад илүү тасглаад байгаа юм шүү. Тэгээд энэ харин. Тийм учраас одоо хардах эрх нь хэн болгонд байдгийн чинь бид нар чи хардаад одоо тэр нөгөө нүүрс мөөрс одоо тэр юу байдгийг булгаа гэдэг юм. Бид нар чинь ингээд тэнд олдоод байгаа аахгүй. Завшуулж болоод байгаа аахгүй. Та түр хэлсэн шүү дээ. Засгийн газрын иргэдээсээ илүү удаа тансаг хэрэглээтэй байгаад байна гэдэг асуудал яригдчихэ. Тэгэхээр Монгол улсын эдийн засгийг одоо мөнгөн дүнгээр авч үзэх юм бол 50 их найд төргөний 30 их найд нь засгийн газрын иргэлээд 20 их найдын иргэд нь иргэлээд байна гэж юм тийм үү? Тэгэхээр далд эдийн засаг үүний одоо тэр 50 их найдын 31%-тай тэнцэж гэнэ гэж яриад байгаа тийм үү? А тэгвэл бас зарим нөгөө талаар зарим судлаачид бол баг энэ
100% бараг байх магадлалтай дахиад 50 их 80 байх магадлалтай гэсэн юм хардлага байгаад байна. Энэ дээр та ямар бодлоо? Тэр засны сангийн яамн дээр бол альж улсынхтэй манайх бол судалгааны өстө том аппаратур ажиллаж байх хэвээр байна. Ажиллаж байгаа бах. А Монгол банкн дээр лабор том газар ажиллаж байдаг. Тийм. Монгол улсад ядуурлын төвшин тооцоход нэг өөр гараад Дэлхийн банк манайхыг тооцохоор бас нэг өөр гараад энэ төр байдгийг шүү дээ. Тэгэхээр зэрэг тэгтээ бүр тийх айхтар зөрөхгүй ч гэсэн тэр аргачлалтай байдаг. Аргачлалынх нь өөр өөр юманд байдаг. Тэгэхээр тэрийг нэгтгэж нэг болгож болно шүү дээ. Судлаад за аль аргачлалаар нь бид нэр явах юм те. Дэлхийн банк яа тооцохоор ийм болоод байгаа. Бид нэр тооцохоор ямар болоод байгаа ингээд энэ тооцоолынхаа аргачлалыг одоо жигтлээд авчих боломжтой байхгүй. Одоо жишээлбэл нүүрсэн дээр л ярахад нүүрсийг ингээд биржээр зараад эхлэнгүүт л орлого нь ингээд нөгөө яг л адилхан хэмжээний адилхан үнээр зарж байгаа мөртлөө орлого нь орж байгаа 600 сая долллараар нэмэгдээд ороод ирж байгаа гэж зөвхөн 3 4 сарын одоо борлуулалтын хэмжээг л ярахад тэгчихэд. Тэгэхээр ер нь өнгөрсөн механизм тогтолцоо. Тийм. Тэгэхээр сүүлийн 10 жилд одоо ингээд энэ нүүрсний борлуулалттай холбоотой тэрийг тойрсон хулгай асуудал ер нь одоо 20-40 их найдын хооронд хэлбэлцэж байгаа гэдэг ийм тоо яригдаад байна. Таны тооцоогоор ер нь аль хэмжээнд байх магадлал байна? За бас нэг айхтар тооцсонгүй дээ. Бас одоо миний судалдаг чиглэл бол бас арай өөр те. Гэхдээ эдийн засгийн хувьд. За ер нь бол 25 сая тонн нүүрс гаргах юмсан гэсэн мөрөөдөл биднэрт байсан чи одоо 60 сая тонн болчихсон. Тийм. За тэгээд төмөр замын ачаалал даах одоо хэмжээ нь 15 сая тонн. Гэт энэ тонн моноодаас ингээ хараад үзэхээр манайх бас нөөцөө тооцсон тий. Тэгэхээр бүртгэл байхгүй учраас бид нэр ийм их одоо завшуулсан тийм ээ. Ийм муухай эрүүл биш. Ийм эдийн засгтай байгаад байгаа. 12 мянган нүүрсний машин хэлээр хов хоосон гарсан байна гэдэг. Энэ бол энэг юм л. Тэгэхээр энэ ч гэдэг гайлын бүртгэл нь хов хоосон гарсан гэж бүртгэчихэрч одоо бид нар одоо хаана ямар бүртгэлээ барьж ярих юм. За тэгэл нөөтөө бид нар бүртгэж исэн болвол одоо яг хөөн штэ. За тэгжний одоо тооныг олборлсон. Тэг гайлаар хэлээр ичнэн нь гарлаа. Бусд нь хайцсан бай. Гэл одоо олох байхгүй юу. Тэгэхээр энэ бүртгэдэг гол механизм чинь дэлхийн нийтээрээ нөөт нэмэгдсэн үртийн албан татвар гэж л одоо үзээд энэ л хурдан орохын тулд 5% буцаа олгооч ээ олгосон зөвөө гэж хэлээд байгаа. Энэ ч бас нүүрсний борлуулалт тэмдэглэлтэй ч гэсэн хамаатай юм харагдах хэвээр. За тэгэхээр танад манайх тэднийг олборлсон балансн дээр бичлээ. Тэр хайцсан бэ. Тэмдэглэсэн. Тэмдэглэсэн компани дээр нь компани ер нь ингэдэг шүү. Нэмэгдсэн үртийн албан татварыг одоо жишээлбэл хадаас зарж байгаа хүнээс баримт авчлаа шүү дээ, тийм. Тэгэнгүй тэр баримтаар хөөгд тэр хадаас хаанаас орж ирсэн одоо галер орж ирсэн байж болно шүү дээ. Тэрдээ тулж ах хэвээр. Тэгэж одоо хөөж алдаг байхгүй юу? Тэгээ галер хадаас орж ирж байгаа ороогүй мөртлөө энэ дээр зарцсан байвал яах вэ? Бүртгэлгүй л ороод ирсэн гэсэн үг ба. Тэгэхээр л бүртгэлгээ л ах. Тэр 2024 оны төсвийн зардал бол 5 их найдвар 80-аар тэлээд ороод ирсэн байна. Тэгээд зардал нь ингэж огцом нэмэгдэж орж ирэнгүүт орлого нь бас энэ хэмжээгээр олноо гэдэг ингээд төсөөлсөн байна. Тэгсэн мөртлөө энэ хоёрын хооронд одоо төсвийн алдагдал нь 2.1 их найдвар байна гэж тооцсон байна. Тэгэхээр ер нь одоо төсвийн алдагдлыг ингэж өндөр хэмжээнд тооцох нь зөв үү буруу юу? Энд чинь дахиад бас үр үсэх юм биш үзе гэсэн юм болгоомжтой байна. Төсвийн алдагдал ямар ч оронд хизээч ямар ч үе тэнцдэггүй. Тэнцэн гэж байна. Тодорхой хэмжээгээр бол алдагдалтай л гарсан. Тий, заавал алдагдалтай. Энийг юу харуулж байгаа юм бэ гэхээр улс орны хөгжлийг бас нэг хэмжээгээр харуулчихдээ. Алдагдал ихтэй байх тусам баг хөгжнө гэж хэлж болох гэдэг шүү дээ. Би баг тэгж хэлж шүү дээ. За, за. Тий, тэгэхээр зардал гаргаж байна гэдэг чинь өнөөдөртөө шууд орлого олохгүй ч гэсэн ирээдүйдээ хөгжлөө одоо хөгжих тэр суурийг тавиад байна гэдэг утгаараа энэ бол зайлшгүй байтгийма. Тэгэхээр ингээл төсөв алдагдталгүй, төсөв тэнцсэнгүй, төсөв алдагдталтаа гарлаа гэж одоо шүүмжилж байгаа бол энэ буруу. Одоо ингээл нэг үрхийг авахд вэ штэ. Одоо олсон орлогоор амьдрал аюул өсөд өвчихгүй. Нөгөө хүнчлийнхаа хэрээр жийх гэдэг үг чинь одоо ингээд нэг хэрэгжлэхгүй. Хөгжиж байгаа юм уу эсвэл ядуу бүр орнуудад илүү хэрэгжих ёстой гэж хараад байгаа штэ. Үгүй юу. Үгүй. Үгүй. Хэрэглээ нэмэгдчихэж улс орон хөгжтэй. За. Хэрэглээг нэмэхийн тулд орлого хөрөхгүй угаасаа. Орлого бол хаач хязгаарлагдмал, хэрэглээ бол хязгааргүй гэдэг нэг эдийн засгийн онлын нэг
супер тодорхойлт биш үү? Аа за. Аа хэрэглээ хязгааргүй орлого хязгаартай. Тэгээ хязгаартай орлогынхаа хүрээнд амьдрна гэвэл ерөөсөө өсөлт дэвжилт гарахгүй гарсан ч маш удаа. Аа тэгэхээр зээлийн асуудал гарч ирж байгаа. Аа. Зээл. Зээл чухал учраас санхүүгийн байгууллагууд дээр дотоод банкнууд зээл гэдэг бүтээгдэхүүн гаргадаг. Тий. За тэгээд зээл бол үр биш. Аа. Ипотекийн зээл бол бас үр үү? Эсвэл одоо юу? Хөрөнгө оруулалт бол бас асуудал үүсгэдэг юм тийм үү? Үр биш шүү. Тий, үр биш. Аа тэгэхээр зээл бол орлого. За за. Аа одоо ингээд томорцсон компаниудыг аваад үцхэд тэд нэр өөрсдөө зээлтэй зээлээ их зөв ашигласан, зээлэрээ орлого бүтээсэн учраас томорч чадсан. Аа. Аа огт зээл муухай өөр ястай зээл авч тэгж өрөнд орж үхээд яхаа өнтер гэдэг философор хандах юм бол хөвчл байхгүй. Томорхгүй. Томорхгүй. За. Тэрэн шиг төсөвтэй алдагдaltaа гарлаа. Аа алдагдaltaа гээд төлүүлсэн зардлаа гаргахгүй байхгүй штэ гаргана штэ заавал. Тэр зардлыг гаргахын тулд их үсэр олох хэвээр. Тэгтээ энэ зардлыг шууд 5 ихнээ дээр нэмчих нь бас зөвхөн байхгүй гэж бас хэрэгэлц. Тэр бол бас их хэрэгэлцтэй. За. Яагаад ийм актер огцом нэмэгдэж байгаа юм те? Тэгэхээр гаргаж байгаа зардлаа ерөөсөө маш сайн тэзүүтэй те. Одоо бүр ингээд тооцоолол дээр бүх юм нь маш нарийн байж байгаа. За за ирэмблий. За ингээд одоо эхнээс нь ингээд хэрэглэе. Гэдэг хөрөнгө оруулалт байх хэвээр болохоос үүш ингээд огцсон байхгүй. За тэгээд энэ хөрөнгө оруулалт ингээд огцсон нэмэгдснээр хэрэглээг өсгөх үү? Аа тэгээд энэ эдийн засгийн өсөлт хүртээмжтэй юу? Иргэдэд тэр нь одоо наалдахуу гэдэг чинь хүртээмжийн асуудал тийм ээ. Аа гих метиг бас маш нарийн одоо танилцжээ, танилцуулж ээж энэ их хурлынхан батлах байх гэж бодож байна. Тий, тэгэхгүй л бол эн чинь ёстой жинхэнэ хардлтын асуудал шүү дээ. Хинч гэл хардсан шүү дээ, тий. Энэ дээр их хурлынхан үнэхээр хариуцлагатай хандаасаа, гişүүд маань хариуцлагатай хандаасаа, асуугаасаа, нэхээсээ эн чи юу юм? Ли тооцоогийн аваа дээр эн чинь хизээ ингээд явах юм гэдэг. Одоо маш сайн харахгүй болвол дундуур нь одоо ёстой сонгуулийн сурталчилгааны баахан юм Ян зүрийн цавчаа байх магадлал байна шүү дээ. Сая ингээд ногоон автобусны тий, ногоон автобусны цавчаан дээр л одоо иргэд ингээд хүмжилжэж тэрий чинь илрүүлж гаргаж ирсэн. Яг энэ шиг л одоо иймэрхүү тендер гүйч гэдэг юм уу эсвэл нууц байдлаар худалдаа авалт хийх магадлал ч бас байж магадгүй гэсэн байна. Өөрт энэ орчин энэ болж байгаа үйл явдлыг харахаар итгэхэд ерөөсөө бүр ямар ч боломж байхгүй. Юу гэсэн үг юм? Автобус худалдан авахдаа гэрээгээ нууцлалд оруулна гэж юу юм яа гэдэг. Тийм биз дээ. Нуугаад авах юм юу байна? Үндэсний аюулгүй байдалтай холбоотой. Яа. Гэтэл юм шүү. Та бид нэр одоо өвлзөнгөө одоо тэр автобус нь суудаг одоо та бүтээрийн амь насыг одоо автобус хариуцж яваа учраас л үндэсний аюулгүй байдал гэж л хараад байгаа юм шүү. Энэ арай л биш ээ. Үнэхээр биш. Ийм юм байж болохгүй. Одоо бид нэр өштэй шокон шоконд оруулсан янзын янзын тесүүд одоо Монголд нэрээ бүр ёстой ямар их тийм муу маш муу байна. Яаж амьдраад бид нэр яагаад байгаа юм бэ те? Тэгэхээр энийг гарахын тулд би зүгээр шүүмжил мэргүй байна л да. Бүгдээрээ бид нэр мэдж байгаа. Аа иргэд оролцоотой газар хөгждөг. Яг үнэ. Иргэдийн оролцоо одоо их чухал байна. Тэгэхээр иргэд одоо энэ оролцоо гэдэг чинь одоо энэ 5% буцаан авалт авах уу байх уу гэж санал асуугаад байгаа шиг ийм одоо том гоё механизмуудыг оруулж өгчөөд иргэд хяналтандаа авч иргэд оролцчихэж ингэж явах ёстой. Бид нэр бас өөртөө дутагдaltaй шүү жоохон. Бусд нь одоо шийдэн үз. Би одоо гээд ингээд нэг хоошоо суух гээд тэгээ гараад ирсэн үр дагаврын шүмжлээд шүмжлэгчийн байр сууриас байгаад байдаг тал би. А нөгөө талаар миний саяхан сонссон мэдээлэлэр бол одоо энэ ногоон автобусны тендерийн асуудлыг улсын хурал дээр нээлттэй сонсгол байдлаар хилцээ гингүүт 33 мянган хүний гарын үсгийг авч ийж л одоо тийм одоо босго давна гэсэн юм ярьж байгаа юм одоо юу гэсэн үг. Мэдээж хэрэг юм хилэлцэлгүй яадаг юм. Тэгэхээр энэ санааг хэн гаргаж ийн гэдэг тэр авторыг юу н тодруулах хэрэгтэй. Цаад эзэн хин ийм санаачлаг гаргаад байна. Дэлгэнгүүдтэй штэ тэр хүн чин тод гараад ирж штэ. Ер нь гадны орнуудад хуулийг санаачлагчд хууль нь санаачилсан хүнийхээ нэрээр байх гэдэг шүү. Дараа нь тооцолтой.
хариуцхийн хариуцхийн эзэнтэй. Эхин одоо энэ 33 хүний гар 33 мянган хүний гарын үсэг авчир гэж санаачилсан бэ. Бүр олон л тоо олж болно шүү дээ. Хинээс гараад бах. Гэж явах хэвээр тэгэхгүй яг бас нэг дүрм журм яриад байх шиг байна л гэж би ойлгосон. Тэр дүрм журм байвал тэрийгээ засъя. Тийм бицтэй. Тий. Төсвийн алдагдал одоо их байхад нэг айх хэрэггүйгээ та түрүү хэлчих шиг боллоо. Тэгэхээр заримдаа болов одоо төсвийн алдагдлыг одоо мэдээж юугаар нөхөх үү гэдэг асуулт гарч ирнэ. За яг хав сангийн яам бол энэ жилийн ашгаас тодорхой хэмжээгээр 5-600 сая доллар илүү гарсан. Тэрнээсээ бас ингээд алдагдлууд нэмэрлэнэ гэж байгаа. А тэгвэл үлдснийг нь бас ингээд хаанаас нөхөх үү гэдэг асуулт гарч ирээд гадна дотн одоо бонд гарах шаардлага гарах бах. Тэгтэл одоо ингээд эхний зах зээл дээр одоо гаднаас ингээд бонд босгох юм бол 17-18% хүүтэй маш өндөр одоо үнэтэй мөнгө одоо зээлхэл шаардлага гарах гэдэг. Дотооддоо бонд босгох гэх юм бол Монгол банкны бонд гэхэд 13-14% хүүтэй гэж бас л өндөр байна. Тэгэхээр ер нь одоо энэ бас л өндөр хүүтэй мөнгө одоо босгож ингэж энэ төсвийн алдагдлыг хаах нь эргээд эдийн засагт эрсдэлтэй биш үү гэдэг ийм асуудал гарч ирнэ л дээ. Тийм. Тэгэхээр олон улсын одоо байгаа байдлуудыг бол бас бид нэр харж л байна л да. Одоо ингээд Монгол улсын өөргөөл нэг ийм номыг нэлээ олон хүн хамжиж бичсэн. Тэгээ энэ дээр гадны орнуудын тоо баримтыг бол авсан. Тэгэхээр зэрэг санхүүгийн хэрэгслүүд гэж ярьдаг энэ зээл бондыг тий. Тийм. Тэгэхэд энэ санхүүгийн хэрэгслийг ашиглаад дотоод байгаа их үс өрөө бүрдүүлэх зүгээр л одоо мэдээж ийм байх л ёстой ийм л асуудал би түрүү хэлсэн. Мөнгө байхгүй юм чингээ төлөвлөсөн зардлаа ямар санхүүжүүлэхгүй байлтай нь ш заавалчгүй санхүүжүүл таарна. За тэгэнгүүт хүүний асуудал. За дотооддоо бонд гаргах, гаднаас зээл авах, бонд гаргах гадных ч одоо тэр долларын ханшиндаа бид нэр одоо балардаг штэ тий. Ханшийн зүрэн дээр л маш их алдагддаг. Ханшийн зүрэн дээр л маш их алдагдалт ордог. Тэгээд юугаар төгрөгөөр зээлүүлэх вэ? Тийм. Авсан зээлээсээ 3 дахин нэмж төлөх эрсдэлч үүсдэг. Тийм. Тийм болохоор ерөөсөө тойшрохгүйгээр зарим нь дотоодосоо босгоод бүр одоо яг манай рейтинг сайжрах юм бол босгох зээл босгох хүний хувь бол бас гуурна л да. Тэгээд зээлийн тэр нөхцөлийг аягүй сайн тохируулах хэрэгтэй. Хизээ буцааж өг. Урт хугацаанд. Тий. Одоо энийг хідэн төрөг ороод зээлээ давад ирлээ. Энүүгээр хийх гэж байгаа төслийс орж ирэх орлого хідэн оноос эхлэх юм бэ. Тэндээс нь эхлээд одоо зээлээ төлөөж явах нөхцөлөө их сайн ярихгүй болов уу олдож байгаа нэгэл нөхцөл тохирохгүй зүйл олж ирэл. Зээлийн гэрээн дээрэл сайн суух хэрэгтэй. Тий, тий. Тэгээ одоо тохирохгүй байвал өөр их сурвалжууд юу ядгийн зандал олон аргууд бол байх шээ. Яг уу ингээд зарим одоо эдийн засгчид ингэж яриад байна л да. Ер нь одоо ингээд дэлхийн геополитикийн нөхцөл байдал ийм тогтворгүй ийм эдрээтэй хүүтэн дайны нөхцөлөд нэлээд хурцтмал байгаа энэ нөхцөлд ер нь ойрын 3 жилдээ гаднаас одоо өндөр хүүтэй зээл авах бонд босгох шаардлага байхгүй гэж яриад байх. Зүгээр дотооддоо зохицуулт хийх ямар боломж байна гэдгийг харуул яасан бэ гэж байна. Гэтэл дотооддоо зохицуулт хийхээр төв банк нь ингээ бонд гаргачихаар нөгөө банкуд чинь төв банкны бондыг худалдаж авчаад иргэд аж ахуй нэгжүүдэд зээл өгөхгүй ингээд хав дараа тавьчихдаг. Ийм асуудал байна гэдэг. Бага. Тий. Тэгэхээр иргэдэд борлуулалт хийхин тулд бондынхаа багцыг бага болгох хэрэгтэй. Багц гэдэг нь багц гэдэг нь тий. Одоо хэмжээг нь одоо нэг багц нэг хүн худалдаж авах боломжийн хэмжээгээр багцлаад зарах гэсэн үг л дээ. А тэгэхгүйгээр иргэдийн боломжоос даваад ирэхээр яалтч хүн банкнууд аваа суучаад байгаа хэрэг үү. Мөнгөө төв банкнд өгчөөд өөрөөсөө бонд барьа суугаад байдаг. Тэгэхээр хадгаламжийн хүүнээс нь одоо тооцоолж үзэж байгаа бондынхаа хүүний хувийг тодорхойлоод тэгээд одоо хэдтэй байна хадгаламжийн хүү? А дээд тал нь 16.5 жилийнх. За жилийнх. За тэгэл 10-аас эхлээл явж байгаа л да. Тэгэхээр манайх яг нөө инфляци хараад мөнгөний өнгөдлийг одоо гаргахгүй тулд хадгаламжийн хүүгээ ийм төвшөнд бариад байна л да. Барих ч байх уу тогтоогоод байна. А тэгэл манай хадгаламжийн хүү бол улс орнуудад байхгүй өндөр хүү штэ. Зүгээр л байхгүй өндөр хүү. Тэгэхээр энүүний хүүг бууруулахын тулд одоо
их ус үрийг нэмэгдүүлэх ёстой байна тий. Тэгээ одоо гарц бол байна. Тэгэхээр одоо энэ зээлийн хүүг бууруулахын тулд хадгаламжийн хүүг бууруулах шаардлага гараад байна. Гэтэл банкуд болохоор ингээд мөнгөө татахын тулд одоо тэр хадгаламж эзэмшигчтэй алдахгүй тулд хадгаламжийн хүүгээ бууруулах хэцүү байна гэдэг нэг юм хоёр дэлсэн дундл байх шиг харагдаад байна. Хадгаламжийн хүүгээ ер нь бол бас зохицуулах газраа Төв банк, Монгол банк зохицуулах хэрэгтэй л дээ. Тэгээд дээрэс нь хүмүүстэй бас ойлгуулах хэрэгтэй. Хадгаламжийн хүү өндөр болохоор хүмүүс банкнд хадгалуулчаад бизнес хийхгүй байдаг. Бизнес хийхгүй болохоор хөгжил байхгүй. Одоо энгийн нэр ярахад. Тэгэхээр эдийн засгийн цусны эргэлт зогсчихлоо. Яг нь банкар дамжаад эдийн засаг руугаа гарч л байгаа л да. Гэхдээ хувь хүмүүс өөрсдөө бизнесээ хийдэг тэр одоо идэх санаачлах нь байхгүй болчиход байна шүү дээ. Билээх нь тийш наваач хийчихэд. Тийм болохоор зэрэг тайлбарлна гэдэг үгийг ойлгуулна, боловсролын дээшлүүлнэ гэдэг имийг бас давхар хийж явахгүй бол тийм амархан шийтгэдэггүй. Тэгэхээр энэ ипотекийн зээл бол дэлхийн бусад улс орнуудад одоо дунджаар 3% хүүтэй байхад Монголд бол 8% гэдэг чинь бас өндөрт орж байна. Тэгээ энийг 6% ингээ бууруулж байгаа боловч одоо урд нь зээл авсан хүмүүс одоо яг тийм цаг хугацааны юм нөгөө юунаас хязгаараасаа болоод ингээд 6% руу буулгах юм одоо ирэхгүй болчиход байна гэдэг асуудал байна. Энд дэр юу 6% руу буулгах боломж байгаа юу? Одоо жишээлбэл би 8% зээлтэй байдаг хэ 6% руу одоо хамрагдах тэр боломж нь юу байгаа юу? Ямар бодлого баримтлж байна засгийн газар тийшээгээ боломж байгаа. Болгоё гэвэл. За утаанаас салмаар байна. Гэр хорооллыг одоо гоё одоо юу гэдгийг утаагүй Улаанбаатарыг утаагүй болгомаар байна. Одоо хөсвөл тэднийг байр орон сууцнд хамруулмаар байна. Яндангийн тоог цөөлмөр байна гэдэг бодлого явж байгаа бол зөрөгтэй арга хэмжээ авах хэрэгтэй. Энээс жаагаал тэрнээс жаагаал шүүмжлүүлэхээс хагаал сонгуулж ялагдчих чинь билүү гэж айгаал ингээл мас масаа дагаал ингээл явах юм бол ямар шийдэгдэхгүй л дээ. Тэгэхээр зөрөгтэй зөрөгтэй одоо шин ийм бодлогыг хийхэд дараа нь үр дүнгийн хүмүүс манайхан ойлгоно. Энэ ипотекийн зээл төлөлтийн систем бол Монголд бараг лойрын байдлаар үйлчлээд байгаа гэсэн ийм шүүмжлэл гарч байна л да. Ер нь одоо жишээлбэл ингээд 20 сая төгрөгийн зээл авсан хүн 60-аас 70 сая төгрөг болгож л одоо төлжээж одоо ингээд дарамтаас гарч байна. Тэгэхээр энэ нь хэр зэрэг зөв одоо систем юм бэ? Бусад орнуудад ийм байдгүй харагдаад байна. Аа байна. Ер нь бол мөнгөний цаг хугацааны үнцэнд их нөлөөлдөг юм чинь хугацаа байдаг. Хугацаа уртсах тусам одоо тэр буцаа төлж байгаа мөнгөн дүн бол авсан зээлсэн мөнгнөөсөө их гардаг л да. Тэгэхээр хүмүүс энэ дээр сонголт хийнэ. За тэгэхээр зэрэг авсан зээлээ тэнцүү хуваа төлөөд тийм ээ зээлээ биш үндсэн зээлээ шүү заа юу тэгээд тэр үндсэн зээлээ тэнцүү хуваагаад ингээд төлөхөр зэрэг сард төлөх мөнгөн дүн нь ялгаатай гарч ирнэ. Уул нь энэ чинь хасагдаад явж байгаа хэрэг байтал хасагдахгүй л яваа. Тэгэхээр нөгөө хялбарчлаад хүмүүсийг одоо бодлуулахгүй тулд гэдэг юм уу сар болгонд тэдэг төлнө шүүгээд бүгдийг аваачаад ингээд нөгөө жигчээр зэрэг чиний саяны хэлсэн үндсэн зээлээс төлөгдөхгүй ихэнх нь хүү төлөгдөд байгаа. Тэгэхээр сонголтууд бол зөндөө байдаг. Маш олон 17 8 төрлийн буцаан төлөгдөх боломжуудаас Монгол ганцхныг хэрглэж яах гэсэн үг. Тэгэхээр зэрэг хүмүүстэйгээ сонголт хийлгэж ярих нь одоо ипотекийн зээл өгж байгаа банкны нэг үүрэг багхгүй юу? Тийм шүү дээ. Дэлхийн бусад орнуудад таны хэлдгээр 17-8 төрлийн одоо энэ ипотекийн төлөх төлөлтийн систем байдаг шүү дээ. Тэгэхдээ манайх ганцхны навч тэрийгээ ингээд хатуу чанга мөрдөд байгаа тийм үү? Тэгвэл банк болохгүй шүү. Өөр өөр одоо тийм төлбөрийн систем байж болох юм байна шүү дээ. Тийм үү? Яагаад хатуу систем барьчаад хөдлөхгүй суугаад байгаа юм бэ гэхээр зэрэг нөгөө ипотекийн зээл өөх их үсүр чинь хязгаарлагдмал учраас за авж байгаа нэг юм гээд хүмүүс авчиад байгаа байхгүй. Зөвшөөрчээд байгаа. Ерөөсөө байна. Дуртайгаа аваа. Тэгээд байраа аваа. Яаж төлөх одоо сонголтыг хийгээлээ яриа. Тэгэхээр би энэ дээр Арилжааны банк гэдэг өгний нэрийг тайлбарламаар байна л да. Одоо чи бит хоёр нэг бүтээгтүүнийг ингээ ярихдаа үнэн хідвэ буух ус барих уу гэж ярьдаг шиг банк бүтээгтүүний өгтөө. За ийм 17 хувилбар байна. Алийг авах вэ гэж одоо ярьж агаад. За миний орлого ийм юм чи би энийг авъя гэж тэр хүн яриад, таны орлого ийм юм чи энийгээр нь төлчих гэд нөгөөдөл нь яриад, ингээд сонгох ёстой учраас нэр нь Арилжааны банк.
А гэтэл өнөөдөр ерөөсөө арилжаа хийгдэхгүй тулгалт, сонголт байхгүй, бүтээгдэхүүний нөхцөл тулгагтаад байгаа байхгүй. Ийм байна, авуулаа авахгүй байл. Тэгэхээр бид нэр ард иргэд энийг авахаас өөр аргагүй. Наад зах нь одоо энэ урьдчилгаа 30% хүрэхгүй л бол одоо зээл олгох боломжгүй гэдэг суугаад байгаа. Энэ чинь нөгөө яагаад яахгүй арилжаа хийгдэхгүй аа гэсэн. Тэгвэл хүмүүс 10% төлчөө зээл авах юм бол өөрөө илүү төхөө төлнө. Илүү хүү төлнө. Аа. 30% урьдчилгаа өгчих юм бол бага хүү төлнө. Аа. 50% өгчүүл бүр багыг төлнө. Тийм учраас хүн өөрөө шийдэх хэрэгтэй. А тэрийг банк олгох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр би 10% төлөөд зээл авсан учраас илүү хүү төлөөд байгаа. Илүү хүү төлнө. За за за. Чи 90%-ийн мөнгөнд хүү төлөөд шүү дээ. Аа, тийм байна харин. Тэгэхээр 30% урьдчилаад өгсөн байх юм бол 70% нь л хүү төлж байгаа. Аа. Тэгэхээр банкуд одоо ингээд сонголт өгөхгүй ингээд л хатуу шалгуур ингээд тулгаад байгаагийн шалтгааны их үсрэлтэй холбож та тайлбарлаа. Тэгвэл их үсрэл дээр одоо жишээлбэл Монгол банк нь гарах уу, засгийн газар нь гарах уу гэдэг олон жил маргаж ирээд одоо ингээд Монгол банк нь сая нэг хэдэн жил одоо гаргаж ирж ирсэн аа. Одоо нэг мөнгө хэвлэх замаар ч гэдэг юм уу. Одоо засгийн газар руугаа чигчлээ. Тэгээд засгийн газар ирэх жилийн төсөвт нэг 100 гаруй тэрбум төгрөгийг нэг ипотекийн зээлийн их үсрэлт тавьсан л орж ирж байгаа шиг байна. Тэгтээ ер нь одоо аль нь хэрэгжүүлж явдгийн бол бусад улс одоо та юу гэж харж байна? Ер нь бол манай миний харж байгаагаар миг одоо энэ тогтолцоо бол зөв байсан шүү дээ. Зөв шүү дээ. За яасан бэ гэхээр ингэж байгаа. За 20 жилийн хугацаагаар нэг бодлон авж байгаа байраа барьцаан таваа зээл авчлаа тий. За олон хүмүүс теглээ тий. Тэгэхээр тэр байруудыг нийлүүлээд багцлаад үнийн яагаад миг худалдаа авчиж байгаа. Оронд нь мөнгө өгчиж байгаа. Тэрүүгээр нь эргүүлээд ипотекийн зээл өгчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр барьцаанд байгаа байрыг эргэлтэнд оруулж байна. Аа. Мөнгө болгож байгаа гэдэг утгаар энэ чинь хамгийн сонгомл одоо юу байгаа юм? Хамгийн найдвартай барьцаал юм байна. Хэлбэр байгаа. Аа, яг хөө их усүрийг бол гаднаас гадны одоо баг хүүтэй бүтээ их усүртэй газруу тэр үн цасыг мөнгөжүүлэх байхгүй юу? Аа. Тэгээ бид нар л мөнгө орж ирээд тэрүүгээр нь ипотекийн зээл өгөөд ингээд одоо эргэлтэнд ороо явчих хэвээр. Аа. Тийм боломж баг. Аа, тэгэхээр энэ боломжийг одоо засгийн газар л өөрөө бүрдүүлэх хэрэгтэй байтал өнөөдөр одоо юу ипотекийн зээлийг санхүүжүүлэх байтугай манай энэ том төслүүдийг санхүүжүүлэхдээ хөрөнгө оруулагч нэлээд эргэлзээд байх шиг байна. Хараа, энэ дээр бас хэлэх үг байна. Одоо хувийн компаниуд болвол юу хийхээ, яахыгаа өөрсдөө мэддэг. А тэрийн дэмжээл өгч хэрэгтэй. А за. Тэгэхгүй одоо хэрэгтэй байна гээл засгийн газар өөрөө нэг хувь компани байгуулаад ингээл яваад ах юм бол энэ зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд тохирохгүй. Өөрөөр хэлбэл энэ ипотекийн зээлийн санхүүжилт дээр засгийн газар дангаараа төсвөөс ингээл гаргах гал ингээд тархиа гашлахчихын оронд одоо өгч чинь хувийн одоо хөвчлүүдэд энэ ипотекийн зээл олгох нөхцөлийг бүрдүүлээд өгч ийм боломж нээгээд өгч чинь тэгвэл одоо тэгэл энэ мөнгөтэй хуулиар тийм боломж байхгүй юм байна тийм үү одоохондоо байгаа да. За байгаа. Аха. Тэгээ одоо яана би одоо буруу сонссон биш байгаа да. 24 онд ипотекийн зээлийг хариуцсан агентлаг байгуулна гэд нэг дуурагт сонсгдсан. За тий. Тийм юм яриад байгаа. Тэгээ энэ хувийн хөвшил хийж чадчихагаа болж байгаа юм. Үндэсний ипотекийн корпорац гэсэн нэртэй багш. Тийм. Тэр хувийн хөвшил хийж болж байгаа чадчихагаа юм дээр засгийн газар зүгээр зайга тавиул өгөх ёстой байхгүй. Өөрөөсөө тэр ачааллыг хатуу агентлаг байгуулах шаардлага байхгүй гэж та хэлэх гээд байгаа юм байна, тийм үү? Тийм. Тийм байхгүй шаардлагагүй. Тэр гадаадд зөндөө олон их усрууд байж хахад одоо тэрийг наашин датах боломж байхад тэрэн дээр одоо төр оролцоод яах юм бэ? Тэр зах зээл дээр байгаа элемент өөрөө явал ингээл боломж гаргаал явчих юм бол баг хүүтэй их усэр датаад ирвэл 6 битийн хуваар ипотекийн зээлийн хүү буурах боломжтой. Тэгэд Монголын банкуд ер нь одоо ялангуяа энэ бизнесийн зээл дээр маш өндөр одоо хүү тогтоочлол тэрийгэ бууруулахгүй ингээд л яваад байна л та. Нэг миний сонсож байгаа 25-6% хүүтэй бараг жилийн ийм зээл олгоод байна л та. Тэгэхээр энэ нь бууруулах боломж байгаа юу? Та юу гэж харж байна? Бизнесийн зээл одоо манад хүү нь өндөр байгаа нь хоёр янзар тайлбарлалт хий. Ийм өндөр хүүний хувьтай зээл авж яана гэдэг бол бизнес явуулах орон зай байгаа учраас хүмүүс аваад байна. За а нөгөө өндөр хөгжилтэй орнуудад бол бараг байхгүй ингээд бүр байрн эзлэгдсэн учраас тийм өндөр хөтэй зээл хүүний хувьтай зээл бол авдггүй юм л та.
А нөгөө талаас эн чин нөгөө инфляцтай, нөгөө юмда ард түмний инфляцаараа дамжуулаад, бүтээгдэхүүнийхээ хэрэглээнийхээ үнээр дамжуулаад, ард түмний амжиргааны төвшөнд дарамт болоод шүү дээ. Тэгэхээр эндээс шийдэмгийн арга хэмжээ авах хэрэгтэй, зүгээр олон орны туршлыг судлах хэрэгтэй. За бид нэр бол би жишээлбэл Японы нэгэн одоо энэ асуудлыг яаж шийдсэн болоо гэдэг бас зүгээр харна шүү дээ. Тэгэхэд чи ингэж хэлсэн шүү дээ. Хадгаламжийн хүүнээсээ зээлийн хүн бага. Өө за за. Тий, тэгжээж Япон хөгжсөн байхгүй. За тэр одоо судлах хэрэгтэй шүү дээ. Яаж эднэр эндээс ингэж улс орноо хөгжүүлж чадсан? Хадгаламжийн хүн өндөр. Аха. Зээлийн банк руугаа мөнгө татчих чадчих. Тэрийгэ буцаагаад өгтөө хямдхан хүүний зээлийн хүүтэй өгчөж гээ. Тэр Японы тэр банкуд ер нь бол алдагдалтай л ажилладаг юм шиг харагдах гээд байгаа. Тий, тэгтэл алдагдалтай ажиллаагүй. За. Тий. Тэрний би тэр лекцийг уншиж хагаад яг чам шиг ингэж бодож байгаа. Тэгээд тэр лекц уншсан хүнээс нь би асууж исэн. За. Тэгсэн чинь яг венчур компани шиг бас ажилтдаг юм байлээ л дээ. Зээл өгсөн аж ахуй нэгж нь босоод ирнэ штэ. Тэр баг хүүтэй зээл авсан юм чи ингээ босоод ингээд бүр ингээ сайхан хөгжөөд ирэхээр нь тодорхой хувийнх нь ноогдл ашгийг эзэмшчих. Ай, хувьцааг эзэмштэй. Хувь эзэмшчих. Тэгээд ашигтай бизнесээс авж байгаа ноогдл ашиг нь арилжааны банкны 2 хүүний зөрүүнээс авж байгаа алдагдлыг нөхчдөг. Ааха, бас өрмөц арга хэрэгслээ. Харин тийм. Иймэрхүү маягаар барс одоо ажиллаж болох нөхцөлийг судлаад хэрэгжүүлэх боломжтой. Ер нь болохгүй, энэ болохгүй гэдэг үг байдгүй шүү дээ. Ааха. Тэгэхээр одоо сүүлийн үед ер нь үнийн өсөлт ялангуяа энэ ковидос хойш бол огцон нэмэгдээд бодог 2-3 дахин нэмэгдчихлээ л дээ. Тэгэхээр энэ нь одоо нэг талаасаа бас ингээд инфляцтай холбоотой гэж тайлбарлаад, нөгөө талаасаа барааны энэ нийлүүлэлт, тээвэрлэлт одоо ингээд тэ энтэй холбоотой гэж яриад байгаа. Тэгэхээр яг юутай холбоотой ингээд өсч ивэ? Ер нь та юу гэж харж байна? Тэг, одоо юмны үн чинь болвол эрэлттэй нийлүүлэлтээс л хамаардаг. Үйл нь угаасаа тийм манайх үндэсний үйлдвэрлэл байхгүй. Одоо ёстой ингээд тултал нь үйлдвэрлэлээ зах дээр тавьчихд бол зүгээр л хараа энэ да үн буурна штэ. Тэр л дээ ерөөсө гарцсан нэн штэ. Үндэсний үйлдвэрлэл одоо бүтээгдэхүүний нийлүүлэлт гэсэн үг. Энийг л одоо дэмжиж өгчих юм бол зах дээр одоо бүхэл юм элбэг болонгууд аянда үн нь буурна. Ерөөсө гарцсан нэн. Гэхдээ энэ ингээд хараад хад импортын бараа яг уу гаднаас одоо өндөр өртөгтэй орж ирсэн байлаа гэж үүтэй. Цаанаа Европод үнэн өсөд байгаа маа гэдэг ийм тайлбар хэлээд байдаг юм. А тэгвэл Монголд үйлдвэрлэж байгаа ялангуяа энэ одоо мах сүү зэрэг одоо энэ бүтээгдэхүүн яагаад огцсон өсөд байна? Уг нь малчтай ч одоо нийгмийн даатгалын шимтгэлийг нь төр өмнөөс нь төлөөд тэр байтугай энэ борлуулж байгаа мах сүү одоо ноос нолор дээр нь өртлөө нөөтийн татвар авахгүй гэдэл одоо төр бүх талаар дэмжиж дагтал ингээд үнэн ингээд огцсон өсөд байгаа гэдэг юу гэж харж байна? А change-д өөрсдөө хөдөө гадаа яваад махаа цуглуулад авчирсан бол тээврийн зардал мардлаа шингээгээд үнэ нь өсөх нь ойлгомжтой. Гэтэл малчд бэлээхэн одоо өөрсдөө зөөгөөд аваад ирэхээр тэр зүгээр тэр нэг хоёр алхаад лангуур руу орохын хооронд үнэ өсөж байгаа бол бас л нөгөө одоо нийлүүлэлттэйгэл холбоотой л ярина л да. Энэ change system ер нь үгүй чинь буруу яваад байна л гэж харна. Буруу яваад байна. Энэ дээр буруу байн засараарэ гэж суугаад байх биш. Төр засгийн газраас энэ дээр тэр нөхцөлийг бүрдүүлээд өгсөд. За. Тэгэхээр одоо хөдөө аж ахуйн хоршооны тухай энэ дээр ярих хэрэг гарна. За. Хоршоонууд чинь малчтаас амал махын аваад ганц ганцаараа нэг машин хэдэн голууз мах хийгээд авчрах биш. Нийлүүлээд одоо зардлыг багасгаад нэг машин дата авчраад те зардлаа одоо нэг толуузанд одоо шингэх зарлаа багсгаад ингээд одоо нэгдсэн журмаар авчирч өгөөд нэгдсэн журмаар үнэ тогтоогоод гэдэг ингээд их олон юм ярьж байна л да. Одоо төрийн өрөөсө үүрэг чинь тэр орчны л бүр замын тавьж өгөх хэвээр. За тэр одоо нийлүүлэлтийн сүлжээг ин сайхан бүрдүүлж өгөх хэрэгтэй, биржээр зараад өгөх хэрэгтэй энэ төр гэл одоо нэг тийм нөхцлүүдийн бүрдүүлээд өгчих юм бол аажимдаа үн буурах ёстой. Гэхдээ засгийн газар чинь ингэдэг байгаа шүү дээ. Одоо ингээд зах зээлийн хуулиар л явгал дээ. Бид нэр үнийг тогтоож барьж чадахгүй гэдэг ийм тайлбарыг хилээл ингээд суугаад байна. Таныхаар бол төрийн зохицуулалт тодорхой хэмжээгээр хэрэгтэй гэж заавал байна. Төрийн зохицуулалт бол заавал байна. Гэхдээ зохицуулалт нь дэд бүтцэндээ байна. Аа, үйлдвэрлэлтэй биш. Ааха. Тийм. Тэгэхээр
тогтолцоог нь л сайжруулад өөх нөхцөлийг бүрдүүлээд өгч гээд байгаа. Хэдийгээр засгийн газар ингээд үн докторжуулах гэж оролдоод одоо баг олон тэр бом төргийг ингээд хөнгөлтөө зээл байдлаар ч гэдэг юм уу татас байдлаар ингээд өгөөд байгаа мөртлөө тийм баг байлгаа. Нөлөө үзүүлэхгүй байгаа нь юутай холбоотой вэ? Ер нь үнийн баг байлгаараа гэж дэмжиж байгаа шүү дээ. Тийм. Тэгсэн мөртлөө өнөөгдөлд одоо үнэ улам өсгөөд тэхүр тэр аж ахуй нэгжүүдтэй эргэд хариуцлага тооцохгүй ярихгүй л байх гэж харагдаад байна. Тийм. Одоо тэгэл яг авсан зориулалтаараа авсан нөхцлөөрөө хэрэглэхгүй байвал зээлийн буцаан дууддаг гэдэг нэг арга байдгийн. Аа. Зээлийн буцаан дуудна гэхээр мөнгө авах гэсэн үг биш. За. Хөнгөлтөө нөхслийн шанг одоо жирийн болгочтдаг байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо жилийн 3% хүүтэй зээл өгөөд байж шүү дээ, тийм үү? Эсвэл ингээд татаас өгөөд л шүү дээ. Огт үнэ одоо зүгээр мөнгө өгч чинь эсвэл. Тэрийг болиулаад хүүтэй болгоод хүүг нь авах гэсэн үг чинь. Чи үргээ биелүүлээгүй. Аа. А гэдэг юм байхгүй болохоор дундаас нь одоо нөгөө 3% хүүтэй өгсөн зээл маань үргээ биелүүлэхгүй, үнэ нөсгөөд, тийм? Ингээд яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрэн дээрээ зээлийн чинь буцаан дууднаа. Аа. Дуудна гэдэг нь төл гэж хэлэхгүй. Угаасаа төлөх мөнгө байхгүй. Тийм. Хэрэгэлсэн. Тийм. За тэгвэл нөхцөлийг чинь өөрчлөн. Аа. Гэж бас арга байгаа. Аа. Тэгэхээр та Монгол Улсын их сургуульд одоо банкны эдийн засгийн онолыг олон жил одоо заасан хөө. Тэгэхээр таны шавнар бол одоогийн төр засаг ялангуяа энэ засгийн газар улсын хурлд бол их олноороо сууж байна л да. Та тэгээ шавнартаа энэ ялангуяа энэ одоо эдийн засгийн банкны үр зээлийн системийн бусад орнуудын одоо тий сайн туршлагаас ер нь хэрэгжүүлэчээ гэдэг ийм сандыг ер нь хэлжсэн үү? Зааж исэн. За. Зааж исэн. Зааж исэн. Одоо ингээд яг ажил дээр гараад бас зарим нь Заажсэн. Тэгэхээр яшу тий би манай шавнар болоо санхүү банкны салбарт болоо сайхан одоо ажиллаж байна. Ахрахдаг юм аа. Тий тэгээд одоо бид нар санаачлагтай ажиллах нэг нөхцөл бүрдсэн байх хэвээр. Хоорондоо өрсөлдөх. Тэр өрсөлдөх нөхцөл байхгүй учраас л одоо авуулаа байвал бай гэдэг тэр өхөн гэдэж ахна бүхийдэг тийм одо нөхцөлд орчоод байгаа. Монополь байдалд. Тийм, монополь байдалд орчоод байгаа. Аа. Эсрэгээрээ байх юм бол бид нар юм аа ингэдэг нөгөө өхийн тулд ингэ явж байгаа үед бол нөхцлүүд бол яалтчгүй тэрэндээ тохироод өөрчлөгдөн. Аа, тэд нар бол олон улсын туршлага одоо илүү сайн нөхцлийг бол сайн мэдж байгаа юм мөртлөө. Мэдж байгаа. Аа, өөртөнд нь одоо ингэдэг давуу ирэх монополь байдал үүссэн учраас тэр их хэрэглэх сонирхол байхгүй нь гэсэн үг. Тий, тэгээд ер нь банкны зах зээл бол санхүүгийн зах зээл дээрх одоо бусад байгууллагуудыг бодох юм бол хөгжсөн шттэ. Өөрхий банкнуудын тусламжтайгаар бид нар чинь нэг зээлтэй, хадгаламжтай байгаа учраас тэднийг айгүй их тэгж загнамааргүй байна. А гэхдээ тэд нартай өрсөлдөх төвшингийн институтууд гарч ирээ, тэдний харилцагчдыг булаагаад, тэдний бүтээгдэхүүнийг булаагаад, борлуулалт нь тэн талдаа явчих юм бол банкных нь тэртээ тэргүй харилцагчаа алдахгүй тулд чи харилцагчтай байж ижил амьдэрдэг газар шүү дээ. Харилцагчийнхаа одоо хэрэгцээнд нийцсэн тэднэрт тохирсон тэр юмыг болоо санал болгоно. Тэгэхээр одоо гадны банк орж ирэх юм бол энэ монополь байдлыг задлана. Одоо өрсөлдөөн бий болно, зээлийн хүү буурна гэсэн юм тайлбар гараад байгаа идэвхтэл нөгөө талаасаа бас ингээд Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдал талаасаа эрсдэлтэй бид нэр одоо ингээ өрөнд ингээ нэг банкны гадны банкны барьцаанд улсаараа орчихгүй гэ бас болгоомжлоод хоёр талтай л байна л та. Би бол гадны банк их усүртэйгээ ороод ирээсэй. Орох ёстой. За. гэж хардаг. Тэгээ яг хүмүүс ингэж ярьдаг. За одоо тэднээс зээл авал тэгээл бүгдээрээ өрөнд орол тэгээл бүгдээрээ дуусчихна гэж ярьдаг, болгоомжилдаг. Тэгэхээр нь бид нэр юуг тайлбарлаад өгөхээр үгүй яг бүтээн байгуулалтанд л зээл авчил та. Яхаараа өрөнд орох ёстой. Аха. Буцаага төлчилдөө. Тийм л нөхцөлтэй аваад ажиллачаач яхаараа зээл авангууд өр болох хэвээр үгүй гэж хэлдэг байхгүй чухал гоё юмн дээр ав хэрэгтэй юмн дээр ав тэгэл төлч тэр зээлийн мөнгөөрөө орлого бүтээгээд орлогоосоо зээлээ хүүтэн төлөх нь зээлийн зарчим байхгүй юу тэгэхээр өөр их усүрээс төлж болохгүй шүү дээ яг хүн ам цөөтэй жижиг улсын хувьд одоо эдийн засгийн аюулгүй байдлаа бодолцоод ядаж одоо гадны банк бол тодорхой хэмжээгээр ашиг бодож орч ирэх аа тэгвэл ашиг бодохгүй орч ирэх сонирхолтой геополитикийн үүднэс ч гэдэг юм уу тийм одоо тэр тухайн улсын төрийн банкуд бас санаа өөр бодлого хэрэгжүүлэх магадлалтай гэсэн болгоомжлол байдаг л та ааха
ерөнхийдөө аажмаар одоо юунд оруулъя гээд. Тэгээ газар нутгаа одоо барьцаанд нь тавиад Тажикстан улс шиг жишээлбэл одоо нэг 1 тэрбум долларын өрөндөө ингээд газар нутгийнхаа зармын алдцсан ийм нөхцөл байдал бас орчих вэ гэсэн юм эрсдэл. Аха, яг энийг мэдж байгаа тохиолдолд эсрэг арга хэмжээг нь авч болно. За, зээлийг бол яг бүтээн байгуулалтанд давна. Яг одоо орлого бүтээх юм давна. Тэрнээс өөр юмд бол авахгүй. Гэтэ тэрэнд нь туслаа зөвлөө сууж яадаг институт гаргаж өгч болно. Тэд нар нь одоо жишээлх юм бол зээлийн батлан даалтын сан гэдэг шиг тийм байгууллагуудаар дамждаг ч юм уу тий. А тийм эрсдэлгүй ч юм гэж байхгүй. Зүгээр эрсдлийг багасгах тийм боломжийг одоо хамтдан сургадаг, заадаг, зөвлөдөг ийм одоо байгууллагууд байж болно. Аха, яг зүгээр гадны банк за орж ирлээ гэж бодоход зүгээр ингээд зээлийн барьцаанд нь одоо тэгээ юу гэдэг ашигт малбарын орд ч гэдэг юм уу лиценз тодорхой газар нутгийг барьцаан тавихгүй байх ийм л одоо нөхцөлийг тусгаж өгөхгүй бол бас асуудал үүснэ гэж яриад. Өө яг үн барьцаанд юу тавих вэ? Харин тийм. Тэгэл одоо газар тавихгүй шүү. Газар чинь угаасаа газар тэр хуулиараа зохицуулаад өгчөж байна тий. Тэгэхээр бид нэр болгоомжилж байгаа юм дээр баялаг тавьж болохгүй. Тий, болохгүй. За тэгээд бүр юу яахгүй бол хамтарна гэд нэг эрсдлээ хамтарч хуваадаг нэг сайхан арга шүү дээ. Аа, хувь эзэмшлээ. Тий. Одоо хоорондоо бизнес эрхлэгч нар яриад энэ том төслийг хэрэгжүүлээ. Нийлээд барьцаа тавья. Гараад ирэх нэг хамтын ажиллагаа энэ дээр бас байж болно. Арганууд бол байх бах. Байна. За, ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна гэе. Бидний урилгыг хүлээж авч ярилцлаа өгсөн танд баярлалаа. Тэгэхээр одоо Монгол Улсын банк санхүүгийн систем ер нь зөв голдролтой явна уугүй юу гэдэг дээр та өөрөө үнэтэй зөвлөгөө саналыг өгчөө бах. Цаашдаа энэ одоо өсвөр залуу үеийнхний одоо эдийн засгийн боловсролыг сайжруулах тал дээр бас та өөрийнхөө одоо санаачлахаар ингээд төсөл хэрэгжүүлэл явьж байгаа юм байна. Ингээд таны цаашдын ажилд амжилт төсөө. Аха. Тий, баярлалаа. Шавнараараа бахархдаг. Тэгээд би нэг ийм үгийг хэлэх дуртай. Төрүүлж гарсан чихнээс сүулт гарсан ивэр гэж монголчууд хэлдэг те. Шавнар бол багш нарыгаа давж ингэж явдаг. Давж ингэж явдаг. Тэ манай шавнар хүүхдүүд залуучууд санхүүгийн салбарт ингээд ажиллаад хов нэмрээ оруулаад явж байгаад нь үнэхээр хараад бахархдаг. Баярлдаг. За тэгээд баярлаа урьсанд. Тий. За баярлаа. За танд амжилт хүсье. Баярлаа. За баярлаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар эдийн засгийн шинжилгээний доктор профессор Оюун Оролцлоо анхаарлаа төсөн үзэгч танд баярлалаа.